Чиний ингэж амьдрэх чинь буруу шүү. Чамд сайхан амьдрах өчнөө болцсон. Ер нь тэгээд амьдрал баян шүү дээ.
Энэ үү ач юу? Эдг. Орох уу? За, орё та. За би энэ гайгүй юу? Гэхдээ та бид хэдийг сандраглаа шүү. Одоо хаана нүвдэж, нүвдэж хавтж байгаа юм бэ нөө? Эсвэл би таныг нэг үзэтгэхэд аа. Бараар л таныг нэг хайсан хүмүүс байна. Оо тийм үү. Тан дээр нэр айгүй том зочин ирсэн шүү дээ. Хин бэлээ. Та хурд идгээрээ. Өөх ямар гоё зураг ээ. Яа мэдэх вэ?